Fon. Кристиан шашны хамгийн том одоо тэргүүн болох энэ Ромын Пап одоо Монголд ажиллажсан бол энэ бол маш том баталгаа. Монголчуудыг одоо оюун ухаан одоо шашин шүтлэг бүх юм одоо энэ дэлхийн их тайвны одоо их тайвныг хүсдэг арт юм. Бүх шашныг дээдлдэг одоо ийм арт юм гэж дэлхийн нийт таниулсан том одоо ажил болж байгаа гэж би харж байна. Эцэг чиг санаа суулгуулсан төрт ёсоо хугацаанд нэгэн үндэсний байгууллагын ихэс хэлбэрлэх 15 удаагийн ажиллагаанд 20 гаруй нэг финьо хаан катени монсоса нэни анти энди ханги оне ими марелли ассе ди хосия терен эн дэлхийн нийтийн амар амгалангийн төлөө ингээд урхны шишин буцал шашнууд нэгдэж одоо ингэж хамтарч ажиллаж бие биенээ ойлцож дэлхийд амар амгалантай дайн дажингүй хүн бүхэн одоо амар амгалантай ажиргалтай байхын одоо энэ сургаалуудыг одоо бидний зүрх сэтгэлд байдаг сургаалыг бас одоо ингэж улам одоо дэмжиж ингэж хамтарч ажиллах гэж байгаа нь бол биднэрт үнэхээр сайхан санагдлаа. Бүхэн одоо айлчлал хоёр улсын найрамдал тарилцаа нь одоо баттал одоо найрамдал орчин цагийн найрамдал тарилцаа үүсгэсэн 30 жилийн их Монгол улс одоо 700 одоо гарын жилийн өмнө одоо найрамдал тарилцаатай байсны одоо баталгаа болж энэ бол одоо гадаад харилцаа энэ үгнээс харсан ч бол энэ бас маш их одоо том чухал одоо ажил болж байна гэж одоо харж байна.